3-р сарын 22 гэхээр өдөр шөнө тэнцдэг өдөр. Аха. Өдөр шөнө тэнцдэг өдөр манай монголчууд манас нар сарны ялгаад маш сайн гаргадаг байгаль ихтэл гэдгээр үргэлж хүн холбоотой байдаг учраас өдөр шөнө тэнцдэг энэ өдрийг бас онцгойлон их хүлээдэг. Ягаад гэхээр тэгээ нарны цэцэрэг яг экватор дээр нэг шууд тусгаланд очиждаг учраас дэлхийн бүх газар өнөөдөр өдөр шөнө тэнцдэг юм. Тэлгээ авах. Тэгэхээр бас өрн дулаан цаг ирж байгаа. За хүүтний ирж суларж байгаа гэдгээр их онцлогтой учраас үзэгчдээ бас энэ баяртай маш одоо олон тэмдэглэлтүүдэр за мөн түншлэн өглөөний минь Улаанбаатар хөтөлбөр маань өглөө бүр үзэгчдээгээ энэ цаг мөчөөс 8 цаг 30 минутаас уулзахар болсон байгааг дахин та бүхэндээ дуулгая. Манай студиуд маань маш сонирхолтой зочид за маш одоо сонирхолтой мэдээллүүдийг болонгуудыг бас бид бүхэн хүрэгээр бэлдээ ажиллаж байгаа шүү. За тэгэхээр өнөөдрийн маань хамгийн анхны зочин яг одоо манай студиуд маань хүрэлцэн ирэхэд бэлэн болсон байна. Хаалгад яг гадна. Тэгэхээр энэхүү бас хүндтэй зочноо. Анхныхаа зочныг үзэгч та бүхэндээ өрхөд бэлэн болсон байна. Ингээм хамтдаа хүлээ авцгаая. За сайн байна уу? Өглөөний мэнд хүргэе. Сайн хамтна уу? За. За халаас ингээм мэд. Коронавитаа ухраас ингээд. За тэгэхээр UBS Leeds-тэй хамттай байгаа. Үзэгч та бүхэндээ өглөөний мэндийг дахин хүргэе. Тэгэхээр нийслэлийн цэцэг даргын тамгийн газартай Улаанбаатар Leeds UBS Leeds маань хамтран өглөө бүр өглөөний мэнд Улаанбаатар гэж мэдчилгээр болсон. Тэгээд энэ хүрээнд бидний хөтөлбөрийн хамгийн анхны зочноор нийслэлийн цэцэг дарга бүгд Улаанбаатарын захирагч Балхар Сүрэнгийн Сүмья Азар хүлцэрсэн байна. За таны энэ өглөө хэрхэн эхлэв? За баярлалаа. Ер нь бол өглөө гэдэг бол өөрөө сайхан шүү дээ. Ер нь өглөөний мандах нарыг одоо харахаас эхлээд өглөө өдрийнхээ бас ажлыг төлөвлөлдөг. За тэр өнгө аястай нүлээ цаашдаа олон хүнтэй уулзах учраас өглөөний одоо бас сайхан мэдчилгээ ажил гэдэг бол хамгийн чухал үе. Энд бол бас өөрийгөө бэлдэж өглөө одоо босохдоо их тийм сэргэлэн цовоо бас ажлуусаа бас нэг өдөргөөр харж одоо эхлүүлэхийг хүсдэг. Улаанбаатар хот бол ер нь ялангуяа энэ залгуус яваад эртэж хот байгаасаа гэж боддоо шүү дээ. Яг. Тэ. Эртэж хот. Ажилсаг. Эртэж Улаанбаатарчуудыг одоо бид бүхэн өглөөний минь Улаанбаатар гэж мэдлэхээр энэ хөтөлбөр маань бас эхэлж байгаа. Тэгээд нийслэлийн цэцэг даргын тамгийн газартай хамтрах болсон. Тэгээд та бас энэ тал дээр сэтгэлээ за цэнгэрдлэх зэрэг Монгол орныхон өнцөг болон бүртэй байгаа. За тэр ялангуяа их хот нийслэл хоттой байгаа залуучуудтай за иргэдтэй бас юуг анхааруулж юуг одоо зориулахаар бас хамтрахаар болсон бэ? Эдлээр бас гоё танилцуул. Тийм Улаанбаатар телевиз ялангуяа Улаанбаатараар овоглосон юм болгоныг сайхан сонсогддог, сайхан санагддаг тийм цаанаа нэг тийм тулаахан байдаг. Яг л тэгвэл Улаанбаатар хот бол өөрөө бас их түүхтэй сайхан хот. Тийм учраас Улаанбаатар телевизтэй одоо хамтарч ажиллах олсон шалтгаан юу юм бэ гэвэл ер нь Улаанбаатар гэдэг энэ нэр бол өөр брэнд нэр. Азийн цагаан дагын хурд гэж одоо бас нэрлэгдэж цолдогдож явсан сайхан одоо үе бидний бий. Тийм учраас Улаанбаатар одоо телевизтэйгээ хамтраад энэ өглөөний одоо Улаанбаатар нэвтрүүлгийг эхэлж байгаад нь эхлүүлж байгаад нь маш их баяртай байгаа. Тэгээ энэ Улаанбаатар хотод өнөөдөр өглөө болгон одоо сайн сайхан мэдээд бол өглөө болгон одоо шинэ сайхан одоо хийж хэрэгжүүлэх ажлуудаа одоо ярих өглөө болгон одоо энэ залуустаа одоо бас үргэх зөв сайхан одоо тийм ажлуудыг зөв одоо үлгэр дүүр аллыг бас үзүүлж явах хэрэгтэй гэдэг үднээс бол энэ ажлыг энэ төслийг үлгэх сайн дэмжиж байгаа. Цаашдаа ч гэсэн дэмжинэ. Ер нь бол энэ өглөөний Улаанбаатар руу өөрөө сайхан одоо ер нь тэгээд энэ цааш ертөнцийг харахад бол бас их төвхтэй шүү дээ. Тэр ба байнгын шүүмжлэл, байнгын одоо тийм бие биенийг өгөөсгсөн байнгын одоо бие биенийг одоо бас нэг тийм талцуулсан хуваагдлт одоо хөргөх гэсэн зөвлөрүүл одоо бас руу татсан ч юм уу. Ийм зүйлүүд яваад байгаа учраас нийгмийн хотоо бас нэг их тийм зүв сайхан сайн сайхан зүйлүүдийг ярьдаг, хийж бүтээж байгаа ажил ярьдаг, хийж хэрэгжүүлэх ажлын одоо тийм концепт одоо төлөвлөгөөгөө ярьдаг. Ийм л одоо хот байхын төлөө одоо зорж байна. Тэгтээ маш баяртай байна. Ер нь бол сайхан нэвтрүүлэг эхэлж байгаа. Өглөөний мэнд Улаанбаатар гэдэг. Нэг хэсэг сайн байна Улаанбаатар гэдэг явдаг байсан тийм. Ялцчгүй асуухгүй бас болохгүй л юм л да тий. Одоо Монгол хэлтрүү дэлхийн нийтийг айлгаж байгаа энэ цар хүртэл тахал өвчнөнтэй одоо та ажиллаа авсан цагаас хойш одоо нүүр тул ажиллаа. Нэг өдөр сайхан боллоо. Тий. Тий. Одоо өнөөгийн нөхцөл байдал яг хэр байна? Аа цааш тус авч хэрэгжүүлэх гэж байгаа ажил бас ямар
байна тий. Тэр талаараа үзэгчдээс товчхон мэдээл өчгөө. Дэлхийн нийтийн хамарсан сар тахалбарыг 2020 оны 1 сарын 24-нд дэлхийн нийтийн очроо байхад Монгол улс хөлөөрөө тогтоосон хэлбэл болон бусад одоо агаарын харилцаан дээр бас хасан. Тэгээд энэтэй уялдаад ер нь нийгэм тусдаг тийм сүрэг одоо үр дагаврууд болж байна. Одоо дараалал нь босхоор хөвсгөх, талцах бас нэг уур бухимдал мэдээж энэ одоо Монгол улс гэлтгүүгээр дэлхийн нийтийн одоо энэ эдийн засгийн харилцаа, түүхийн оюуны худалдааны харилцаа, хүн хоорондын харилцаа, соёлын харилцаа гэдэг олон зүйлүүдээр нь тэг учирсан. Тэгээд энэс болоод ер нь хөндлөлтөн урд өмнө бас учирж байгаагүй юм одоо гамшигтай учирлаа гэж одоо боддог. Тэгээд энэ үднээс бол ер нь Монгол улсын одоо Монгол улс их тойроогүй Улаанбаатар хот их тойроогүй бид бол энэ сар тахлын хүнд хэцүү одоо болгонтой бас нүр тулж байгаа. Тэгээ манай хотын иргэд бол бас энэ өнгөрсөн нэг жилийн хугацааг бас эргэцүүлээ харахад бол хайрцангу бусад улсын одоо хотуудын одоо иргэчийг одоо бас тийм мохот одоо могод биш юм аа гэж. Ер нь бол их тийм юмыг зөв тайлбарлаад болж байгаа зүйлээ зөв болохгүй байгаа шалтгаан нь ямар учраас болохгүй гэдэг зөв тайлбарлаад ингээд ойлгуулад одоо явбал манай Улаанбаатарчууд нийт Монгол улсын иргэд бол хүлээцтэй юм байна. Хүлээцтэй юм бас их ухамсартай юм байна гэдэг ийм бодол зүйлийг бол бас ойлголтой бол авсан. За мэдээж Улаанбаатар хотын хувьд нийгмийн эдийн засгийн одоо чухал том төв, худалдааны төв, олон хүний амьдрал ахуйг одоо зохицуулж байгаа тэр дундаа хувийн хөвчлийн одоо байгууллагуудын голлох одоо хувь бол Улаанбаатар хот байдаг. Нийт бараг 140 мянган ажгүй нэгжүүдийн бараг 72% нь байна Улаанбаатар хотод одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За мөн жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа ажгүй нэгжүүдийн бараг 74-75% нь байна уу ойролцоогоор Улаанбаатарт одоо хамаарльтай байна. Тэгэхээр худалдаа үйлчлэгээ болон бизнес эрхэлж байгаа улсууд бол энд бол маш хүнд одоо цохилтууд явуул энэ жилийн хугацаанд бол амссан. Ажил орлого хэсэг илүүтэйгээр ажлын байр бас алгуулах. Ажлын байрны тооцоо өрөх. Энийг дагаад нөгөө ажлын байрны ард юу явдгийг гэхэлэр тухайн салбарт одоо хүн мэрэгшээд эхлэхээр нөгөө ур чадвар бий болдог. Энэ ур чадвар нь бас давхар алгуулж байна. Ур чадвар нь байхгүй болно гэдэг нь хамгийн том хохирол юм аа гэж. Энэ дээр бол ашиг санаа зовж исэн. За энэ тал дээр мэдээж одоо өргөжлөөд хамдаа 20 оны 11 сарын 11-ний өдөр бол анхны тохиолдол Сүүлийн Улаанбаатар хотод бол бүрдлэгдсэн. Энэ цагаас хойш л ер нь хотын үйл хөрөөг нэг тавиал, нэг нэгэл, нэг тавиал, нэг нэгэл. Тэгээ энэ нь өөрөө нөгөө улсын эдийн засгтаа бас их шууд хамааралтай байна. Манай улсын эдийн засаг бол одоо бас нэг тийм баян чадaltaа тэнхээтэй хэмжээнд бол очоогүй. Ер нь бол нэг 13-аас 14 тэрбум долларын эдийн засаг хэвж байгаа. Энэ үүднээсээ ер нь бол бид нэр цаашдаа энэ улсын эдийн засгийг тэлэх бодлогоодыг үйлдвэрлэж юунаас экспортын бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг бүс нутгийн хэмжээнд валютын урсгалыг одоо их орон руугаа татах ийм одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх нэгдсэн одоо бодлого бас талаас нь явах хэвээр. Уулуурхан салбараас гарч байгаа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг эцгийн бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэж ийж нэмүүртэг шингээсэн одоо ийм бүтээгдэхүүн болгож валютын урсгалыг бас их орныхоо эрдэнцийн санг арвжуулах хэвээр гэж. Тэгэхээр энэ болгон дээр одоо бид нар бас тооцоолж үзээд улсын эдийн засаг бас нэг тийм нэг тийм одоо шалталтаа тэнхээтэй нэг тийм одоо сайн эдийн засаг бол биш шттэ ер нь энэ нэг үүхээр. Тэгэхээр энийг одоо шинэ энэ нэмзэг байгаа үед нь яаж зөв зохицуулж явах юм? Хоёр төгөлийн нийгмийн даатгалын шинтгэл за хүн амын орлогын алуун татварын одоо тэгэлсэн асуудал бол Улаанбаатар хотын өөрийнх нь төсөв дээр маш хүнд цогт бол ирсэн. Тэгээ энэ хүнд цогт болоход хөрөнгөтгдөд энэ цаг үед одоо намайг хотын дарга хийж явах үед үнэхээр одоо тийм эдийн засгийн хувьд бол маш хүнд. За цар тахалтай одоо нүүр тулж байгаа анхны тохиолдол. Та нийгмийн уур амьсгалч гэсэн бол ер нь урд өмнө бол ийм байдал удаа тархалж орж байгаагүй. Хүнд болгонтой л ер нь нүүр тулж байна. Тэгэхээр хотын энэ эдийн засгийг мэдээ сэргээх одоо цар тахлыг хүнд үеиг авч гарах одоо үед бол хамгийн чухал юм бол одоо энэ иргэдэд вакцин зүүлэх ажил байгаа. Бид бол мэдээж одоо PCR-ын шинжилгээ аваад ирүүл одоо халдвар илэрсэн илрээгүй тохиолдлуудыг гаргаж ялгаж цалгаж байгаа тийм шинжилгээ намрагдсан иргэдүүд ирүүл юм шиг бас инженеэр хэлэхэд бол ойлгочод одоо бас нөгөө хариуцлага сахилгын юм дээрээ бас алдаа гаргаж байгаа иргэдүүд байгаа. За төрийн зүгээс ч гэсэн шинжилгээний хариуг одоо уяралтай хурдан гаргаж өгөхгүй иргэдэд бүхэнд болж байгаа юм зүйл байгаа. Тэгэхээр төрийн албанд ажиллаж байгаа төрийн үйлчлэгэнд ажиллаж байгаа улсууд иргэд төр хоёрын хооронд энэ ойлголцлыг маш зөвөр хийж дургуур шуурхай уулчилж иргэдтэй зөв тайлбарлаж
уур ундуулцтай байгаа, хөл өрөөнд байгаа иргэдүүд одоо бас хин ч гэсэн бүхэмдэн. Хин ч гэсэн бүхэмд. Одоо бид гурав ч гэсэн хөл өрөөнд ороод ингээс орцсон багт бүхэмжл тараа юм нэхэн. Хүн чи өөрөө харан шин тийм. Тэгээ ийм учраас энэ нөгөө хорондын уялдаа холбоо гэх зүг зохицуулж тэр хүний зовлонг өөрөө байгаа мэтэр ойлгож уух нь ажиллавал илүү нөгөө хэлбэр одоо зүг болно гэж одоо боддог. Тэгээд ерөөсөө вакцины жуултыг Улаанбаатар хот руу тухайн хугацаанд бараг 6 сарын 30-нд дотор хийж бүрэн дуусгах хэрэгтэй. Улаанбаатарт бол өөрөө эрүүл аюулгүй одоо шар бүс рүү шилжээд энэ 21 оны 2 дугаар хагасаас бол нөгөө ногоон бүс рүү ороод нийгмийн эдийн засгийн одоо амжилт бол хэвийн хэмжээнд шилжиж явах хэрэгтэй гэдэг юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгэхээр өглөө болж байна. Тэгэхээр асуудалтай ч гэсэндээ алтан нартай бас залхна гэдэг мань өөрөө их сайхан шүү дээ. Тэгээд үнэхээр өдөр тутамдаа болж байгаа ажил амьдралын энэ асуудлыг шийдээд нүрт болоод тэ одоо энэ их хотыг өдөртад явна гэдэг бол таны хувьд одоо асар их хариуцлагатай байх л та. Нэг ярилцлагыг уншиж байхад би бол унган хотын хүүхдээ гэдэг тэр ярилцлагыг бас унссан. Тэгээд ер нь унган хотын хүн гэдэг нэг бахархал омгшил ч юм уу бас нэг тиймэрхүү юм байна. Унган хотын иргэд ер нь юугаараа бусдаас ер нь ялгаатай байдаг. Байлгүй яах вэ? Жохон яриага хөнгөн яриа. Тэгээ төрсэн газар. Төрсэн газар, өссөн газар гэдэг чинь өөрөө яг тэр суур бахархалны юм. Би Улаанбаатар хотын өмнгийн иргэн. Би Улаанбаатар хотын одоогийн хорвол Чингэлтэй дүүргийн 7-р хорооны 9-р хорооны нутгийн зөвлөлтөөр хүн болж байцсан, тэ? Одоо шоронд нь одоо утгалдаж тэр агаарт. Тэр агаарт нь одоо бас ингэж одоо амьсгалж. Тэгээ 2-р төрхийнхэн одоо орон дээр л одоо хүүгээ даруулж хүн болсон шүү дээ. Тэгэхээр нэг нэг унган гэдэг чинь тэнд оршиж байгаа. Хотын иргэн, төрөлх хоттой хайртай байх хэрэгтэй гэл. Тэр нь хотоороо бахарх юм их байдаг. Тэгэхээр 2006 онд их Монгол улс байгуулагдсан 800 жилийн ой гэвэл ардын хувьсгалын 85 жилийн ой болол. Тэгээ хотоороо өглөөд Улаанбаатар хотын бүх гэж боллоо тухайн үед бас Монгол улсын авраг болоод улс төрийн тэр том ойгоор бас төрүүлж исэн сайхан түүх өдөө. Тэгээ нөгөө авраг цолны чинь бас нөгөө малгааны юу нь болохоор бэлэг тэмдэг нь болохоор нөгөө Улаанбаатар хотын хангард штэ хангард үү тэр аврах. Тэрос бэлэг шээгээл явтыг юм бол. Тэр мэтлийн ер нь бол хотоороо бахархах сэтгэл бол маш их байдаг. Манай энэ хөөг залуучууд ч гэсэн бас Улаанбаатар хотын унгийн иргэн гэдгээр бас бахархаж хотын иргэн гэдгээр хотын соёлтой, хотын хүмүүжлэлтэй бас нэг хүн төрөх хотоороо бас нэг бахархах ийм үзэл та санааг бол хотын даргаын хувьд бол ер нь тийм айм байн зохион байгуулах одоо юм зохион ер нь за Улаанбаатар телевизтэйгээ хамтарч энэ сайн улсын их хотын одоо ажлыг бас татсан хотоороо бахархах сэтгэлийг төрүүлсэн ажлуудыг бол бас хийж хэрэгжүүлэх ёстой гэж бодож байгаа. Хотын залуучууд хүмүүдээ иргэдээ соёон гэрвэлэх энэ одоо ажлуудыг бол бас сайхан төлөвлөгөөтэй зохион байгуулж хийх ийм одоо хүсэлтэй байгаа. Тэгэхээр Токио хотын иргэнгээл үйлс төрө бахархдаг, Москва хотын иргэнгээл өрөөрөө бахархдаг. Би Москвагийн иргэн шүү дээ. Москвагийн иргэн болох гэж тэнд чи одоо бараг хөдөө Оросын хөдөө орон нутгаас бол одоо маш олон хүмүүс хотын иргэн болох гэж хүсдэг. Тэр нь маш өндөр шалгууртай. Бас их тийм хотын иргэн гэдэг нь өөрөө орлого сайтай байдаг. Нөгөө талаас нь буцаага хоттоо татвараа төлдөг. Тэр төлсөн татвараар эргээд хотоосоо бүх үйлчлэгийг авдаг. Эрчим хүч дулаан, одоо боловсрол, эрүүл мэнд, халамж одоо тэгэл бүх төрлийн нийтийн төвийн үйлчлэгүүдэд авч явдаг. Гэсэн ийм нөгөө харилцан хамааралтай л одоо хотын амьдрал явдаг. Тийм учраас хотын иргэндээ Улаанбаатар хотынхаа иргэнд бол давуу байдлыг үүсгэх, Улаанбаатар хотын иргэн ямар давуу байдалтай байх юм хөдөө орон нутгаас үгүй тийм шүү дээ. Энэ бүтээн байгуулалт энэ одоо бүх юмд татвараа төлж байгаа учраас манай иргэд залуучууд, эмэгтэйчүүд, ахмадууд нь ямар давуу байдалтайгаар хотын үйлчлэгийг авч явах хэрэгтэй юм бол энэний нарийн ялгаа одоо тийм нюанс цаагуудыг үл тодорхой гаргаж өгч тэр хотоороо бахархах үзлийг хүлэх сайн суулгаж өгч гэж болгож байна. За хотын иргэн болох юмсан гэл тийм бодлыг төрүүлэх ёстой байхгүй. Төрөн бас таны ярианд түүх сонирхдаг гэж гарч ирсэн л да. Тэгээ бидний зүгээс манай редакцийн зүгээс танаас нэг хотын түүх соёлтой холбоотой нэг 10 асуултыг. За хүн гэдэг асуулт байна да. Бэлдсэн байгаа. Тэгээд би ихний асуултыг асууч тий. За Улаанбаатар хот анх оо хэдэн онд алтан дэвшийн хөндөй буюу одоогийн сөрсөн газар та нүүж ирсэн бэ? За Улаанбаатар хот, Улаанбаатар хот 1778 онд гэж тооцдог. Энэ нь он цагийн хуваамжийн гараа. Ер нь Улаанбаатар хотын үүссэн цаг бол өндөргийн зан авзар чинь 1635 онд юуны бүр цүмэн нутгийн хүүсийн ивэдүүлээ. Газар уушд Монгол улсын төвцөг.
Тэр одоо шинэ газар нутгийн өндөргийн зааны газар богд маань одоо анхны богд маань төрж мэдлээд тэрний дараагаар 1639 онд байна уу. Хий настайгаа 5 настай тэгээд 5 настай. 1639 онд одоо өргөө нэртэй хотын одоо анхны шав тавигдсан гэж үздэг. Үүнээс хойш бол Улаанбаатар хот бас нэг нүүдлийн маягтай тухайн одоо нүүдэлчин ахын соёлоо тагж өөрийнхөө тэр орд өргөө гэдэг хэд маягаа хадгалж одоо нүүж явсан, шилжиж явсан ийм түүхтэй хот юм байна. Тэгэхээр нийслэл гэдгээр нь ярьж байгаа. Ягаад тэгэхээр нөгөө тухайн үеийн шашин одоо шинжлэх ухаан одоо бүхэл зүйл бол нөгөө шашинтайгаа уялдаж явчихсан. Төрийн захиргааны шийдвэрүүд нь, улс төрийн шийдвэр нь, за мөн одоо нөгөө соёл урлаг гэж одоо юм байна шүү дээ. Бүх юм нь л тэр нөгөө шашныхаа төв тухайн одоо тэр нөгөө өргөө ордыг одоо дагаж шийдвэрүүд нь гарч явж байгаа учраас нийслэл гэж хэлэхээс бас өөрчгөө. 1651 онд ч нь одоо намын өргөө нэртэй байгуулагдчихсан. Өргөө нэр нь 1639-с 1651 онд өргөө, 1651-с 1706 оны хооронд намын өргөө нэртэй явж байгаад 1706-аас 1911 он хүртэл байна уу? Бараг та хүрээ буюу их хүрээ гэдэг одоо нэртэйгээр явсан. Тэгээ энэ хугацаанд бол яг Алтан Төвчийн хүмүүд бол 1778 онд тухайн үед чи одоо нөгөө цайны зам буюу гол худалдааны зам байсан. Тэгээд яагаад энэ Улаанбаатар хот буюу Цэргүүн жилмийн дэнд төр туулын хөвөн дээр одоо шинэ суурин байсан гэхлээр хоошоогоо цайны зам гэдэг нөгөө хяхт ордог зам байсан. Гол одоо худалдааны зам гэсэн үг шнь. Тэгээд хоошоогоо явхлаар ерөөсө ус байгаль сайтай. Тэгээд урагшаагаа явхлаар ерөөсө туулгалаас урагшаагаа шилийн гол хүртэл бол ус байхгүй. Тэгээд хамгийн хүнд хэцүү одоо зам бол эрсэлттэй зам бол энэ говийн зам байсан. Тэгэхээр говь руу явхаас өмнө усаа базаад хэдэн одоо хоног явах уу гэдгээ тооцож тоос шороогоо усаа одоо хүнс одоо бүх юм аваа цагаад энэ буудлаад тэгээд урагшаа одоо хөдөлдөг зэлмийн дэнжээс урагшаа хөдөлдөг урдаас ирсэн нь нөгөө ядарсан бас нэг жоохон ус мэс одоо дотогдолд орно шүү дээ тийм. Тэгээд тэр мэрийг одоо сангаагаа тайлах, хууц сунраа одоо угаах, халуун цэвэр сахимах гэх юм одоо хийж аваад тэгээд хоошоогоо зүү хараагаар дамжаад реактор ууч хөдөлтөй хийдэг гэсэн ийм гол замын уулзуур байсан. Тэгээд тэр үед ч одоо баг юмдын дарж гэдэг баха нөгөө баг таамаглыг дархалдаг хоогийн одоо санаагийн шийдвэр гаргаж богдгод хаан уулыг дарахлаа. Тэгээд түүнээс хойш л одоо энэ Алтан Төвшийн хөндөй буюу дөрөв уулынхан дунд Улаанбаатар хотын сүрэн иргэншлийн хотын шав тавигдсан гэж үздэг. А яг Улаанбаатар хотын сүр гэж үзвэл тэр нийслэл гэж ярил нэг 1639 он. Ингээд хон цагийн нүүн дотор үзэхлээр яхаар واخгүй Capital City гэдэг чинь өөрөө түүх нь бол 1382 жил болж байгаа юм байна гэж. А яг сүр нь бол 1778 он байна. Тэгээ 1911 он тот чинь хөвсгөл ялаа нэг цагаатчин гахаа жилийн хөвсгөл буюу үндэсний нүүр хэрэгчлөний хөвсгөл чинь одоо ялж гарч ирээд нэг 5 яма байгуулаа, богд хаан төр улсаа байгуулаад тэгээ нийслэл хүрээ гэдэг нэрийг аваад түүнээс хойш 1924 он бүртэл бол явсан. Тэгээд ер нь 21 онд ч ардын хөвсгөл ялаа. Тэгээд одоо Улаанбаатар тэр үед ч одоо бас Улаанбаатар гэж нэрийг бас яагаад өгсөн юм бол бацх сонин юм ярьд юм билээ түүхэнд. Улаан Жамсрын Улаан Сахиус гэж Улаанбаатар гэхэлэр чинь ер нь Улаан энэ хотын том сахиусны нэрийг өгсөн байдаг шүү дээ. Улаан Сахиус. Улаан Сахиус чи Улаанбаатар гэдэг Улаан Жамсрын гэдэг ер нь тэр Улаанбаатар гэдэг нэрний ард талд бас нүүж осолөг ухаантай шийдсэн тэр үед гэж би боддё. Тэгэхээр их мэрэгэн зөв одоо байдлаар Улаанбаатар гэдэг нэрийг бол би улаан бичтэй өгсөн байна гэж дотор бас барилж байгаа. Тэгээд 24 оноос хойш одоо хүртэл бол Улаанбаатар дотор явж байгаа. Ийм төгт. Анх бас энэ Улаанбаатар яг одоо энэ дөрөв уулынхаа дунд эрэхтэй газар шинжээч хүмүүс нь гандангийн дэмжийг борлож харагдаа. Тэгээ энийг сонгосон л гээд би бас тийм төвх сонсч байсан юм байна. Талаар сонсч байсан уу? Би сонсч байсан. Тэгээд ер нь бол дээр үеийн энэ ялангуяа суурин газар хот суурин байгуулах тэгээд сүм хийд байгуулах тал дээр бол газар шинжээч газар шил олон зүйлүүдийг л бас тийм нэг агаар явуурсгал нь хаанаас аян салхин хаанаас аян гих мэтлийн юм бол их тийм байгалийн шинжилгээ ухаанд их сайн улсуудаа тэгээд тэр зурхаа ухаан цаан улсуудтай хослуулж гээж газраа шинжиж
тухайн одоо байршлуудыг сонгодог байсан. Бүгдээрээ шинжилгээний тийм шинжилгээндээ тухайн үеийн одоо юу гарч байгааг шинжилгээндээ суурилж хот төлөвлөлт суурин газруудаа одоо сонгож ирсэн байна гэж. Ялангуяа гол туул гол сэлбийн голоо бараадаж хот суурин газрууд одоо явдаг явсан байгаа. Тэгээд дэлхийн том хотууд ч гэсэн тийм шүү дээ. Цөлтөр ч юм уу усгүй газар хот үүсгэн газар бол ерөөсөй байхгүй шүү дээ. Дандаа усаа бараад. Ер нь хүм мал хоёр бол түүхэндээ усаа бараад. Усаа бараад жигтэй шүү. За эхний асуулт маань маш өргөн дэлгэр гоё хариулттай байна. Би бол зүгээр л он асуугаал өнгөрөө гэж бодсон. 1778 он тийм. Тэгэхээр залуус бидний хувьд асаа ерөөхдөө амьдарч буй энэ их хотынхаа төв соёлыг бас мэддэг байж ич энэ хотын иргэн гэхдээ нөгөө бахархалтай зүйлээ бас ярмаар санагдаж байна. Тэгэхээр танаас дамжуулж энэ асуултуудыг асууж байгаа шүү. За дараагийн асуултыг байна. За 78 оноос 1778 оноос хойш одоо ингэ сурсан хот маань одоо яг нийт хичнээн хүн амтаа болсон юм байна. Яг нарийн гаргасан тоо байдаг байх тийм. За яг миний багц авсан тоогоор бол 5,539 мянга гэдэг юм тоотой байна. За оролт гаралт хөдөлгөөнүүдэд тооцохлоор бол 1,650-аас 1,700 гэж. Нөгөө хүн амын орж байгаа хөдөлгөөн ба шүү дээ. Өдөр өдрөөс сулдаа гаднаас ирж байгаа хүмүүсүүдийн бүгдийн тооцохлоор 1,650-аас 1,700 гэдэг ийм тоог л хэлчихсэн. За яг миний авсан тоо бол 1,534 мянга гэсэн тоо л өгсөн байна надад. Хүн амынхын бараг 50% те бараг ингээд их хаттай 4 үлээ гадаа. Тий, 47-8% байна. За тэгэхээр Улаанбаатар хотод бас ахトゥугийн харилцаатай, найрамдал харилцаатай тий. Ийм хотууд бас дэлхийн хотуудтай байд юм байна л да. Тэгэхээр яг хідэн хоттой ахトゥугийн харилцаатай байд юм болов. За бараг эн чин 12-оос 15 байна уу? Би одоо бас 15 байгаа биш. 15 тий, 15 хотууд байгаа 12 гэж. За ер нь ахトゥугийн барилгатай хотууд бол тийм үйл ажиллагааг одоо гадаад хамтын ажиллагаа дээр суурилж бас нэлээд идэвхжүүлэхтэй бодолтой байгаа. Ялангуяа Дэнур, Анкара. За тэгэл одоо юуг Токио, Бээжин, Тянжин, Хөхөт гээд за Ирхүү байна, Новосибирск гээд тийм Нур-Султан, Казахстан бол Нур-Султан хамгийн сүүлд амар сайхан даргын үед л одоо бас хамтын ажиллагаа тавс хот болж болсон. Тэгвэл хамгийн анхных Москва хот байх гэж би бодож байна. Том хотуудаас. Түрүүнд бас таны ярианд дуртагдаад юм л л да. Улаанбаатар нэрийг яг авах хүртэл бас маш олон нэр сольж исэн гэдэг хэлсэн тийм. Яг хэдэн онд Улаанбаатар гэдэг нэрийг авчихсан юм бэ? Түрүүн бас хальт дурдсан шүү. 24 онд л авсан гэж хаддаж байгаа. Яг тэгвэл Богод хаан баг 24 онд бас таалал болсон. Тэгэл Улаанбаатар гэдэг нэрийг бол 1924 он гэж хэлж байгаа. Зүгтэй байна гэж. Тэгэхээр Улаанбаатарчуудын баг унган иргэд бол багасаа л одоо өдөр болгон харж баярлагдсан нэг тийм газар байдгаа. Тэгээ Монгол төмний эв нэгдэлтэй инх 50 оршихийн бэлэгдэл болсон гүүрийг нэрлэн үү гэсэн үг. Инх 50-ны гүүр байна. Гүүр инх 50-ны гүүр бол 1900 төр манай улсын Улаанбаатар хотын бүтээн байгуулалт нь хоёр улсын юуны эдийн засаг хамтын ажиллагаа тусламжийн хүрээнд бол хотын одоо гол барилга байгууллагууд баригдсан мэт шүү дээ. Улаанбаатар хотыг хөгжүүлэхэд бүгд нарийн театрт улсын одоо төмөр замын анги нэгтгэл нөө China Construction гэдэг одоо түүхтэй байгууллагууд хотын саяны хилээд байгаа гүрэн байгууламжийг инх 50-ны гүрийг барьсан байдаг. Тэгэхээр энэ 58 онд ашиглалтанд оруулснаас хойш одоо хэдэн жилийн хугацаа өнгөрч байна те. Бараг 63 жил болж байна. 63 жилийн хугацаанд ч одоо гүр бол нэлээд одоо шинчилэх зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгээ энэ асуудлыг бас хөндөөд өнөө жил бол бас нэ ардын хөгжлийн 100 жил яваа. Тэгээ мэдээж бас Монгол ардын нам үүсч байгаа үеийн буюу Аз дэвт улс төрийн ууган хүчин буюу улс төрийн ууган нам үүсч байгуулсан 100 жил яваа гэдэг. Тэгээ манай Монгол ардын намаас чинь 4 сарын дүүн хатын коммунист нам гэдэг. Яг энэ үүд юу хэлж байгаа юм гэхэлэр мэдээж улс төрийн шийдвэр гараа тухайн үед бол энэ инх 50-ны гүр 220 мянга 120 мянга гээд маш олон одоо энэ барилга байгууламжийг тухайн үеийн бүгд нэг театрт үүсэн тэр барилгын буюу China Construction-ы одоо нөгөө хамт олон мэрэгжлийн улсууд бол бас бүтээн байгуулалтанд оролцож. Тэгээд тэр үеийн Чотон Балтаргын одоо шийдвэрүүд үлэх маш мундаг байсан байна гэж. Хятадсаа ч дэмжлэгээ авчдаг. Орсоосоо ч авчдаг. Олон тод тантай ажиллагаа явуулдаг. Ийм одоо мундаг хүний одоо зөв бодлогын үр дүнд бол хотман нь бас их тийм өргөжин дэлж ийсэн үйлдвэрлэл инновацийн тухайн үеийн үйлдвэрлэл инновацийн төв байсан шүү дээ. Ер нь 1987 он гэхэд Монгол улс чинь бараг хөнгөн үйлдвэрийн салбараар
Ятад бас дээгүүр байсан гэж та нар боддоо. Ятадын хөнгөө үлдвэрийн салбараас бол дэргүүлэх хэмжээнд манай салбар хатсан. Тийм хэмжээнд л одоо бидний энэ улс үндэстэн нийслэлийг бол одоо бас хүлээлгэж өгсөн марчлалын яг тэр цааг дээр. Тэгэл бид нар л нэг бодлогын алдаа хийж тухай үед алдаал боловсруучны бодлого үйлдвэр технологийн бодлогоо алдаал бүгд ажиллаж байгаа ингээд бүгдээрээ 8-ач анги болвол 8-ач ангийн сүлдтэй хувь хэвшил бол хувь хэвшил нь ингээд гараа явцсан олон үйлдвэр савууд одоо хоосон заал одоо танкмууд болсон тэр дотор нь байсан зүгээр технологийн шинжил хийгээд үйлдвэрлэе явуулж байсан бодлогын алдаанаас үүдэл тэгэл бүгд өргөж байгаа бүгд улсын одоо нөгөө төмрийн зах зээл рүү нөлөөлөгдсөн юм тийм ийм гүнэх түүх байдаг байхгүй юу тэр энийг бол одоо бид нар бол тавтаж болохгүй тэгээ хотын одоо хөгжлийн асуудал бол тийм байгаа инктерны гүрийг одоо би шинжилнэ гэж бодож байгаа тийм талтай бол одоо энэ хэлцэж инктерны гүрийг бол бүрэн шинжилээд одоо 6-6 биш 6 игнэ буюу 3-3 игнэтэй өргөх төгсөн байдлаар инктерны гүрийн шинжилгээ явгуу хүний зам дугуун замтай бас зураг төслийг бас хийлгээд ингэ явьж байгаа тэр богино хугацаанд ер нь бас засах хөстө гүр бол гарцаа авахгүй юм Улаанбаатар хотод маань нийтийн тээврийн үйлчлэгийг яг хэдэн онд ард иргэдэд үйлчилж эхэлж ирсэн юм бэ? Жиа 1925 онд ч нөгөө Монгол Транс гэж нэг ачаа тээврийн нэгтгэл одоо тухайн үед одоо бааз юм да нөгөө тээвэр одоо бидний харуул нөгөө тээвэр логистикийн үйлчлэгийг эхэлж ирсэн гэж бодглохоор баг 29 он орчим 29 он орчим байна уу нийтийн тээврийн нөгөө анхны хамгалан боё маймаа хотоос их хүрээ гэж одоо хойш тань хэлээ л да. Маймаа хотоос их хүрээ боё одоогийн дүрст төрлөгийн үзэ боё зан азрын үзэ шим бол өндөр хоршоо нэртэй байсан байна. Энэ хоёрын хооронд ер нь Улаанбаатар хамгийн өртөгөөр нийтийн тээвэр бол одоо явж Улаанбаатар хотод анхны одоо тээвэр үүсгэхээ бол нэвтрж ирсэн юм түүхтэй юм байна. Тэгэхээр Улаанбаатар хотын одоо орчин цагийн Улаанбаатар хотод бол мэдээ сая 500 мянган төгрөг болсон учраас илүү одоо тийм шийдэлтэй тохлог дулаан хурдан одоо төрөмж шурхаан үйлчлэгээ үзүүлдэг ийм нийтийн тээврийг л одоо бодоод байна л да. Тэгэхээр нөгөө метро, LRT за орчин үеийн шийдэлтэй нөгөө давхар автобус дотроо Wi-Fi дээр интернет орчин чөлөөтэй одоо явдаг. За мөн осол дулаан тохлог ийм одоо нийтийн тээврийг л ер нь хорийн хугацаанд эхнээсээ автобусудаа бас сонголт оруулж ирэхээр бэлдэж байгаа. За LRT-г бол Хөнгөн гал тэрэг буюу нөгөө зөв Европын хотууд ижил болгохын тулд бас нэгэн техник эдийн засгийн үндэслэлийг хийх хэрэгтэй зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ дээр нь бол мэрэгжлийн багууд ажиллаад метроноос илүү орчин цагийн одоо энэ хотын нийтийн тээврийн өөрчлөлтөнд бол ер нь нэг юмд бол Хөнгөн трамвай л гэсэн үг л дээ. Шийдэлтэй. Одоо зөв Европын хотууд нөгөө Будапешт, Праг, Варшава болон Аншлад нөгөө Унгар юунд байгаа шүү дээ Стамбул тийм иймэрхүү тээврийн хэрэгслүүд цагт бол одоо нэг 12 мянгаас 15 мянган хүний урсгалыг одоо тээврэх хүчин чадалтай шийдэлтэй одоо энэ дийдийн тээврийг бас оруулахыг бодож байгаа. Тэгвэл ерөн цааш тийм хөгжүүл л шүү дээ. Эцэст нь бол петрол юм байна л гэж бодож байгаа. Метро хийхэд бол нэгдүгээр хүн хүч, технологи, хөрөнгө санхүүгийн асуудал бол зайлшгүй одоо яригдана. Энд дээр бол мэдээж мэрэгжлийн байгууллагууд сууж гадны одоо шинэ зөвлөх хөрчлөгийг авч гэж гадныхан тал суулжлуудаа метроны төслийг хэрэгжүүлэн дээр энэ 4 жилийн хугацаанд одоо юу юугүй хийгээд амжуулна гэж одоо бас судлаа яриад өгөө. А гэхдээ яг судалгаатай тооцоотой эхлэх одоо үе шаттай бол эхлэх эхний процессыг эхлүүлэх тийм одоо бодолтой байна. Ямар ч байсан нэг ангатагч байдлаар метроны ажлыг эхлүүлэх хэрэгтэй. Бид нар төмөр замын хэдэн хонд эхлээд хэдэн хонд дуусгах гэж байгаа гэдэг шиг. Тэгээ Монгол хүн чадахгүй юм гэж юусоо байхгүй. Манай залуучуудад сүүлийн үед бол маш чадвартай болж байгаа. Тэгээ сэтгэл нь жоохон ороод жоохон урам өгчвөл манай залуучууд бол мундаг байх шиг. Би бас залуучуудаар их бахархаж байгаа. Нийслэлт маань 150 гаруй хөшөө баримл байдаг юм байна л да. Тэгээ тэдгээрээс яг хэдийн соёлын өвдөг бүртгэж авсан байх юм болов. Гэхдээ ер нь яг зөвөр ойролцоогоор бол нэг 12-оос 15 дурсалт газар ингээл тооцоод үзвэл бас байгальтай. Тэгээ зөвөр яг соёлын өвд Богдханы музей, за Жожиндамын музей гэхэл ингээл татсан хийд, гандан хийд гэхэл тэгэл жин хандуржийн одоо өргөө өндөргийн занаузрын өндөр хиний сайн ая хаан намсрынга одоо өргөө байсан газар, богдын шар урдан байсан газар гэхэл ингээл яриад байвал нөгөө юуны манчрын хитмэл бүгд ороо явчихсан л доо амдарчагийн хитмэл. Ингээл явбал бас нэлээд тоо гарах байх л та. Зүгээр 12 дуусгалт газар гэдэг. Харилцан хийлээ. Хариулт нь хэд вэ? 70 гаруй
хөшөө баримтлал бүтэж авсан гэдэг юм байна. Ер нь бид цаашдаа Улаанбаатар хотын хөшөө дурсгалтай холбоотой газруудын соёлын өв цогцолтой бүрдэхэд энийг яг тэр үеийн стандарт одоо нөгөө барьсан барилга байгууламжийг тэр үеийнх нь юугаар барьмаар байгаа. Өөр яг нөгөө бүр модын судлаад тэр үед ямар модор байсан, ямар технологи хэрэгжилж байсан, ямар бутаг, ямар цов. Яг тэр үгээр нь гаргаж ирээд одоо энэ чинь амрах болсон шүү дээ бүх юм байгаа учраас. Тэгээ жоохон хөрөнгө мөнгө гаргаад намын сүрэнгаа одоо нөгөө орд өргөө Монгол улсын анхны ерөнхий сайд. Тэгээ эзэн Чингис хааны чинь Алтан Ургийн одоо тийм төшөө хан золтой хүн шүү дээ ер нь Алтан Ургийн хүн. Тийм учраас энэ төшөөд хан сайн ойн хан засагт хан юунууд цэ хан гэдэр чинь бүгдээрээ Чингис хааны Алтан Ургийн өргөтэй холбоотой тийм улсууд. Тэр улсуудынхаа амьдарч ирсэн газар одоо барилга байшинг бол одоо маш сайхан болох хэрэгтэй гэж тэрэг бодож байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас их тийм соёлын үеийг одоо сайжруулах, соёлын үеийг сэргээх, сэргээн босгох энэ ажлууд дээр бол бас нэлээдгүй хөрөнгө мөнгө тавьж ажил эхлүүлнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй хатуу бодолтой байгаа. Нэг түүхийг судлаад үзэхэд Орсын албаны улсын Омск гүлөө Томск хотод тухайн үед нөгөө нөгжмийн одоо том мастер амьдарч ирсэн тийм байшин барилга тухайн модон хийцтэй тэгээд нэг жоохон шавармаар хийцтэй байшин байна. Тэрийг хотын соёлынхаа өвд бүртгэл авсан. За тэрэнд болохоор нөгөө яг урлагийнх нь бол байрладаг, хамгаалдаг. Тэрүүгээр орохт нөгөө улсууд орж одоо нөгөө өөрийнх нь хувийн одоо амьдарч байгаа газар тухайн хотын нөгөө соёл урлагийн зүйлүүдийг нь үздэг тийм гэр бүлийн аялал жуулчдын зорилт төр бүтээгдэхүүн гаргачихсан. Тэгээд тэр байшин соёлын өвдөө шин хот нь авчаад буцаагаад тэр байшингийн хатаасыг суулгах юм уу? Нэг хатаас дэмж чадах хотын захиргаанаас зөвшөөрөл авдаг. Тэгэхэд бид нар яаж яана л та. Эхлээд сайн ойн ханыхаа өргөөг л одоо бүр ингэж бүр ичиж өхмөр шүү дээ. Ер нь бол очиж зүрх юм тэрмээр ичиж өхмөр тийм болгоо хийсэн. Тэгэхэр ч одоо Монгол улсын анхны ерөнхий сайд байсан хүнийхээ өргөө гэрээг аваачаад зараа хийсэн заяа. Тэгсэн мөртлөө соёлын өвдө бүртгэсэн. Нөгөө талд нь улсууд нь 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг авсан байд. Нөгөө талд нь соёлын өвдө бүртгэж түгж байцсан. Тэр авсан хүмүүс энэ чохроосон өөрсдийнхөө түүх уламжлалыг уландаа гიშгсэн. Ийм одоо жоохон тийм ухрам өчт чийдвэрийг бол гаргаж байсанд нэг харамстай. Одоо энийг бол бид нэр засах ёстой. Мэдээж тэр аж ахуй нэгжт нь хөрлөө болох үднээс нөхөн оргуул олгорын зохицуулалтаар одоо хийх энэ одоо ажилруул хилцээр л одоо орохоор бол билдэж байгаа. Тэгээд одоо нам сурмгаа байсан өргөөгөрийг анхны ерөнхий сайдынхаа өргөөгөрийг сайхан болгоод гэрм үзээ уу уу европей сайдуудын эдэлж хэрэгжсэн сайхан ба одоо тийм зүйл үзээр одоо тий. Тотортлын одоо сайхан бүтээгдэхүүн болгоод гадны ирж байгаа улсууд аялал жуулчлалын орц шүрнийг одоо тийм ордог газар нь болгоод өөдөнд нь одоо нэг хамгаалалтанд байгаа нэг хөрхөн орчин үеийн шилдэлтэй бэлэг дурсгал кофе шоп мод үүсгэний орж гарж байгаа хүнээс одоо нэг өсөндө валютыг авах гэдэг шүү дээ. Тийм үү? Дэлхийн бүх хотод л юм байна шүү дээ. Энийг бол бид нар зөв хийв бол одоо бас цаах ажил болно гэж бодож байгаа. Хотын иргэн байна. Ер нь соёлтой, нийслэлийн иргэн, соёлтой Монгол иргэн тэнд бас байх хэрэгтэй болчоод байна. Тэгэхээр та ярина хотын соёлын талаар нэг сайхан яриага өргөлчлөөлөө. Тийм би одоо энэ нөгөө эцэст нь бас хэлэхэд ер нь саяны ажлуудыг нэг бацаад өгнөдлөхт бол Улаанбаатар хот гэдэг бол өөрийн гэсэн өнгө аястай. Дүрм журмтай, сахилгаж журмтай, үйлчлэгээний соёлтой. Бас нэг ийм сайхан хот байгаасаа гэж дотор бодож явдаг. Дэлхийн олон хотууд очиж исэн. Тэгээ очих болгонд ер нь үйлчлэгээний соёл, харилцааны соёл. За тэгэл нөгөө гадна баригдсан одоо юунаас гадна нөгөө барилга байгууламжаасаа гадна тэр нөгөө харилцаж байгаа, үйлчилж байгаа, чиглүүлж байгаа улсуудын нөгөө харилцаа үнэхээр чухал шүү дээ. Тэгэхээр бид бол тэгжиж дэлхийн стандарт хүрдсэн одоо хот болох юм байна. Ерөөсөө хүн рүүгээ чиглэлийн хүний боловсролд эрүүлмэн хүний харилцаа руу чиглэлээ. Энэ хаанаас эхлэх үү гэхээр иргэдээ тийм байж байгаа одоо шууд болоо гэсэн үг л ерөөсөө биш тийм. Тэгэхлээр хотыг удирдах байгаа хотын удирдлага юм баг. Хотын одоо тэр өөрчлөлтийг хариуцж байгаа иргэдээс ятгэлээ аваад сонгогдоод томилогдоод явж байгаа улсуудаас эхлэх хэрэгтэй байхгүй юу? Эндээс эхэл. Орчин үеийн шийдэл бүхий одоо тийм сайхан хот байхыг бол биднээс эхлэх болчиход байгаа. Тэгээд бид өөрсдөө л эхлэх хэрэгтэй. Энд ашиг бас хэлэхэд нийслэлийн засаг даргын намын газар маань 1800 1200 утсан дээр байнгын иргэдийн бас санал хүсэлт гомдлыг авдим байлээ.
Бид нэр өөрсдөө мэдээгүйсээ болоо бас одоо энэ амьдралд их хотод буцалж байгаа амьдралыг бас хэлж ярьж зөвлөлтөж чадахгүй байгаа учраас бас асуудал улам дамжирдаг болов уу гэж иргэн өөнийхөө хувьд, онгын хотын иргэнийхээ хувьд бас боддтой. 1800-1200 ерөнхийдөө их санал хүсэлт ирж байгаа юм. Маш их ирдэ шүү дээ. Одоо шинэ сая ялангуяа COVID-19 цар тахалтай хатуу үйлдвэр өтоо үед бол баг 1100-1200-1500 гэл тасрахгүй шүү дээ. Иргэд ирж байгаа. Дуудлага. Тэгэл ихэвчлэн нөгөө нэг тодорхойгүй байдлаас үүссэн тийм тодруулгууд их явдаг. Байршлын тодорхойгүй авах юм уу, авахгүй юм уу, явах юм уу, хөдөө явахгүй, явж болохгүй болохгүй юм. Тэгэхээр төрийн захиргааны одоо энэ захиргаанд ажиллаж байгаа хариуцж байгаа улсууд бол ажлынхаа одоо тийм хийж хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөнүүдийг маш энгийн, маш тодорхой байдлаар хэрэгдэж өргөжжих хэрэгтэй байна. Тайлбартайгаар. Тэгвэл иргэд мань энийг шууд хүлээж авч байгаа бол нэгэнтээ хүлээж авах хүлээтийн хүлээж авцсан учраас за би нөгөө хүн чинь тэр хугацаанд явах хөлтөр бүх юм тэгнэв. Тэг мэдээлэл дутуу тодорхойгүй байдал гэдэг нь юмаа төлөвлөж чадахгүй. За ажиллаа тооцож чадахгүй учраас тэнд чинь бухимдал үүсэн дараа дараагийн гарах муу үр дагавруд гарах учраас тэр хүний одоо сэтгэл санааг өдөр бас нэг зүв байх хөднөөс нь бин төрийн захиргааны байгууллага бол одоо мэдээлэл болон хийх гэж байгаа ажил бол маш тодорхой бөгөөд маш зөвцтэй өгөхтэй гэдэг юм л одоо шаардлагыг төргүүлж байна. За 1800-1200 дээр өгшөө цаашаа одоо оператив тууг бол нэмээд бараг 35 болгоно гэсэн юм бодолтой байгаа. Зөвхөн COVID-19 зориулаад явж байгаа юм шиг бас ойлгож болохгүй. Улаанбаатар хотод нөөдөр маш олон асуудал гардаг. Одоо шинэ сая гэр бүлийн хүчирхээлтэй холбоотой асуудал, охид эмэгтэйчүүдийн хүчирхээлтэй, залуу эрэгтэйчүүд одоо хүүхдүүдийг одоо хүчирхээлсэн мөр аимштай хачин юм утга гарч байна. А дээрэс нь энэ дээрэм тануултай холбоотой асуудал, за эрчим хүчний их ус үргэлэн эсвэл хот нийтийн аж ахуй маш олон асуудал байдаг. Тэр болгонд нь хотын захиргаа руу ирээд яваад байх боломж олдсоо байдаг. Тэр болгонд нь одоо жишээ нь ингээд асуудал хандаа явуучлаар маш олон хүний асуудал байдаг учраас хүндээ очиж чаддгүй, хурж чаддгүй. Тэгээ эргээд болохоор нөгөө хүн цурт гэдэг асуудал нь шарээд байгаа учраас энэ бүхдийг зөвслэх асуудал нь өөрөө цахим юм байна. Цахим болох. Тэгээд саяны энэ юуны 1800-1200 дээр оператив тоогоо нэмээд эргээд цахим руу оруулаад засаг даргалын холбогд тусууд руу иргэсэн шийдвэрүүдийг оруулж өгөөд эргэх холбоотойгоор тэгээд ажиллах ийм одоо болцоонууд яаралтай хийж хэрэгж болохыг бэлдэж байгаа. Ер нь их тийм хялбар бөгөөд маш энгийн тэгтээ сайн зохион байгуулалтанд орох болцоонууд ерөөсөө цахим юм. Аа мөн чатбот бас ажиллаж байгаа. Чатбот дээр бол ерөөсөө мэдээлэлүүд авах, эргэж одоо нөгөө хариултуудыг автоматар хариулаад явах, эргэж нөгөө оператортойгоо шууд холбогдоод явах гэсэн ийм зохицуултыг хийцэн манай энэ нийслэлийн мэдээлэл технологийн газрын баг бүрэлдэхүүн хамт олон бол нэлээд шатамжтай залуучууд бас ажиллаж байгаа. Яг бас энэ залуучуудтай энэ хотын өглөөний Улаанбаатар нэвтрүүлэгтээ анхны нэвтрүүлэлт орж байгаа одоо зочны хөрөл нийт одоо залуучуудтай үнэхээр одоо мэдээлэл технологийн газрын ажиллаж байгаа залуустай бас нэг баярлаа гэж хэлхийг хүсэж байна. Эднэр бас ачааллын мань бас их нугалж байгаа шүү. За тэгэхээр өнөөдөр бол 3-р сарын 22-ны өглөө болсон байна. Тэгэхээр энэ өдрийн талаар бас яриад нэвтрүүлгээ ерөнхийдөө өндөрлөх тал руугаа орж ийн л да ярилцлага. Тэгэхээр энэ 3 сарын 22 гэдэг маш олон гоё одоо түүхэн өдрүүд тогтсон байдаг те. Энэ талаар бас сайхан ярилцаач. Байгаль цагаар үүвч гэсэндээ өдөр шөнө тэнцдэг гэж хэлэх нь шүү дээ. Энэ чинь нөгөө өдөр шөнө тэнцэн дээрээс нөгөө яг хүүтний өдрлөөс дулааны өдрлөө шилжиж байгаа цаг үе. Тэ өрн дулаан цаг ирчээ. Хоёр тэгвэл энэ чинь одоохоос 40 жилийн өмнө Монгол хүн чинь анх удаа сансарт нисэл хүүхэд байсан тэр үе чинь интеркосмос гэхэл одоо хөтөлбөр явж байгаа нь тэр чихэр мэхрийг авч идэх ялангуяа Үрэгчээ Баатар одоо амц зүрхэн байгаа. Тэгээ тэр үед чинь үлгэр домок шиг л одоо байлаа ш тэр нь Жанебек Үрэгчээ гэх. Тэр үнэхээр хүүхэд байхад бол их сайхан сайхан одоо тийм ойн арга хэмжээнд бас болдгоо гэсэн дандаа тэгшөөгөр болдгоо гэсэн. Тэгэхээр өмнө нь одоо эрх хөржсэн Монгол ардын нам одоо би одоо нэг нам ярьчлаа гэж бити буруутгаараа. Гэтэ энэ нөгөө эрх хөржсэн учраас яа хараг байхгүй нөгөө улс уурсгын түүхэд ойн жилүүдэрээ түүхэн ийм одоо арга хэмжээнүүдийг хөтөлбөрийг ажлуудыг зохион байгуулжсэн юм. Тэгээ 1971 онд одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд 1981 он гэхэд л одоо Монгол хүн анх сансарт нисэл тэ. 61 онд бол нөгөө атар газар эзэмшээл. За нэг гоо ингээл нөгөө түүхэд гоон жилүүдээр л гол гол одоо тийм арга хэмжээнүүд хийдэг зохион байгуулдаг байсан.
За мөн Казакийн одоо ард түмний бас хүндэтгэлийн баяр, хаврын баяр хэлж байгаа. Тэгээ энэ одоо баяр одоо бас л бид нар хүндэтгэл үзүүлж баяр одоо талархлаа бас илэрхийлж амжилт төрөл хүсэх ёстой баяр бол гарцаа авахгүй юм шүү дээ. Хэлгээ авах уу. Тэгэхээр студид маань би яг энэ яриатай бас тохиолдвол студид маань хүндтэй хоёр цачиг хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр Улаанбаатар хотод за Монгол орнд амьдардаг бүх одоо казак түмэндээ Наврызын баярын мэндийг хүргээд өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөрөөр дамжуулан бас сайхан уран бүтээлчдийг үрсэн байна. Бүгдээ хамтдаа бас казак дуугаар өнөөдрийн хөтөлбөрийг өргөжлүүлье. Уран бүтээлч маань өглөө эртлэн бас бидний студид зориг нэрж нийт казах түмэндээ зориулсан бас сайхан айдоны мэнчилгээ өргөлөө. Казах ард түмний тийм оргилсан бас нэг тийм ирч хүчтэй ард түмэн үндэстэн шүү дээ. Тэгэхээр та бас нийт цэгэрлэгцээ үзэж байгаа энэ сайхан казах түмэндээ мэнчилгээ төшвөлээ. Казах түмэн ялангуяа Монголын баруун хил хязгаар буюу Алтай тавхан бүгд гэж сүрлэг сайхан уулс бас сайхан хангаа байдаг. Тэгээ тэр сайхан байгальд одоо тунд ялангуяа уул одоо усандаа шүтэж одоо амьдэрдэг тэр тундаа тэнгэрийн амтэн одоо нэгэсэндээ хаа юм даа нэг бүрүүд шууг одоо бас дээдэлж хангрөөндөө бас ингэж одоо бас өдөр тутмынхаа амьдрал ахуй соёлын одоо нэг тийм өв болгож бас
түгээлт болгож одоо бас ахуйтай хэрэглээ сурцсан сайхан юм түүхтэй бас соёлтой ард юм. Одоо тэр учраас Монгол улсын бүтээн байгуулалтанд олон сайхан казак казакийн одоо аавын хүү ээжийн охтууд бол бас энэ сайхан бүтээн байгуулалтанд улс орны тусгаар тогтнол одоо 1939 оны алх голын та 1947-8 оны баруун одоо бүс нутгийн нөгөө байтаг хөвгдийн тулгарлт гэвэл тэгээд одоо энэ улс орны бүтээн байгуулалтанд өнөөдөр бас төр засгийн улс орны өсөнгөтэй одоо олон сайхан одоо чадварлаг хөвгүүд нь Монголын бүтээн байгуулалтанд Монгол улсын тусгаар тогтнол одоо гар бие оролцож халуун айн бүлийн цусаа бас өрөвжсэн ийм сайхан түүхтэй ард юм шүү дээ. Эке Баатраас ихсүүлээд манай энэ сандал хаан дарах гэл манай арт комбинатын дараа бас манай ээж тэр үед одоо ерөнхий нэгтлэн гар ажилладаг байсан. Тэр үед одоо бас ажиллаж байсан тухайн үед дараа нь их хурлын гишүүн болсон гэл Тэлий хаан гэл одоо бас сайхан чадвартай их хурлын гишүүн бол энэ сайхан охид өвгүүдээр өнөөдөр Монголын бүтээн байгуулалтанд оролцож байгаад нь би бол маш их бахархаж бас баярлаж явдаг. Тийм учраас казакийн одоо цөм олонтой Улаанбаатард амьдарч байгаа манай нийслэлийн иргэд одоо бас дүмдэ. Казакийн одоо түүний төлөөлүүлсэн таван хүн дээр чин сэтгэлийн одоо халуун баярыг одоо бас хүргэж за хаврын баярт нь одоо бас хаз жаргал эрүүл инх сайн сайхан бүхнийг одоо өрөөж энэ ухтаж байгаа он нь одоо ол замхтой амьдрал нь одоо баян сайхан одоо байхын эрүүлийг одоо дэвшүүлж байна. Тэгэхээр эрүүл инх хаз жаргалтай сайн сайхан амьдраа гэж хэлж байна. За эрүүл батар шиг. Эрүүл батар шиг. Тэгэхээр өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөө өглөө бид бүхэн энэ хүн нэвтрүүлгийн анхны зочноор за нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатарын захирагч Сүмэн Азар даргаыг бас маш их ажлын ажгаар бас бидэнд энэ өглөөг зориулсан танд маш их баярлалаа. Таны ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Их хотын иргэд залуучууд бид бүхэн бол та бүхний ажилд бас одоо артны бат цогсон одоо их хотын соёлтой залуучууд байгаа шүү гэдэг төлөөллийг бидээс хэлмээр байна. За баярлалаа. За энэ Улаанбаатар телевизтэйг одоо бид нэг хамтарч ажиллах ажлыг бол одоо эхлүүлж байгаа маш баяртай байгаа. Ялангуяа их хотын амьдрал өөрөө бас дуусахгүй их амьдралыг одоо бас өдөр тутмынхын амьдралаас ихсүүлээ дуусахгүй амьдрал одоо залгадаг учраас нийслэл Улаанбаатар хотынхаа өдөр тутмын тулгамж байгаа ажлуудын талаар хийж бүтээх ажлын явцын талаар өдөр тутам өглөө бүр одоо Улаанбаатар хотын одоо талаар мэдээллийг нь UBS телевизийн хамт олонтойго та бүгдгээ хамтарч одоо хотынхаа нэг иргэдэд одоо бас хүргэж байгаа маш их баяртай байгаа. Энэ цагаас эхлээд энэ цаг мөчөөс эхлээд нийслэл Улаанбаатар хотын засаг захиргаа удирдлагын баг өнөөдөр Улаанбаатар телевизтэйгээ бүр хамтарч ажиллаж хэрэгжүүлэх олон сайхан ажлуудыг хийхээр бол одоо бас ингэж эхлүүлж байгаа та бас баяртай байгаа. Мөн одоо Улаанбаатар хотын удирдлагын баг өглөө бүр тулгумж байгаа асуудлаар шийдвэрлэх асуудлаар мөн сайн сайхан одоо болж байгаа ажлынхаа талаар та бас хотынхаа иргэдэд та бүгдээ хамтарч бас өгөх болно. За 7 хоног тутам одоо бас нөгөө ажлуудаа нэгтгэж базаж хотын одоо энэ дор бүрэн тулгумж байгаа шийдвэрлсэн ажлуудаа хотын засаг дарга одоо миний бие бас Улаанбаатар телевизээрээ нийт хотынхаа иргэдэд бас өгөх болсондоо бас баяртай байгаа. Улаанбаатар телевизээр овгуулсан хүн болгонтой өнөөдөр бид нар хамтын ажиллагаа сайн үйлсийн аянд нэгдэх хамтын ажиллагааг өргөжүүлэх нийгмийн чиглэлийн дэлхийн хотуудын одоо бас жишг төрөх ийм одоо ажлуудыг бас бид нар хийж хэрэгжүүлэх их ажил бидний өмнө байгаа гэдгийг бас та бүхэндээ бас хэлье. Ингээд 7 хоног тутам ер нь бол одоо ил тод одоо нээлттэй Улаанбаатар хот гэдэг энэ сэдвийн хүрээнд бол та бүхэндээ хамтарч хотынхаа иргэдэд мэдээлэл өгөх болсноо өгөх болно. Тэгээд бас өгөх болсондоо бас баяртай байна. Баярлалаа. Энэ ширээ энэ бүтэн ярд 7 удаа уулзаж үзэгч төмөндөө бас хэрэгтэй мэдээллийг цаг тухайд нь өгөх болсондоо Улаанбаатар телевизийн уран бүтээлчдийн инженер техникийн ажилчид бид бүхэн бас хичээж ажиллах болно гэдэг энэ төшөнд хэлье. Баярлалаа. Баярлалаа. Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөр маань үргэлжилж байна. Та бүхэн хамтдаа агаарай.